Энэ хоёрын нэрнээс эхлээд нэр агуулга хамрах хүрээнээс эхлээд яг асуудлууд их байна. Яг ажиллах хүчний шилжилт хөдөлгөөний хувьд гэдэг нь дотоод зүйл заалтыг нарахаар гадагшаага ажиллах хүчин гаргах, гаднаас ажиллах хүчин авах тухай харилцаа байх шиг байна. Ажиллах хүчний шилжилт хөдөлгөөний хувьд гэдэг чинь өөрөө дотоодод ажлын байр хооронд магадгүй боловсролын салбар хөтөлбөрийн зах зээл хооронд дотоод харилцаа юм шиг хуулийн нэр. Тэгэд ингээд харчихаар энэ хамрах хүрээ чинь өөрөө энэ хуулийн хамрах хүрээ зүйл заалт чинь асар ихээр хоорондоо зөрөөд байгаа юм шүү. Нөгөө талаасаа дахиад энэ хуулинд нэг дутуудуу зохицуулалтууд байгаа нь бид нар нэг тийм хил хязгаартаа хил хоорондын харилцааг энэ хуулиар бас зохицуулах гэдэг шүү. Гэтэл одоо тэр коридор гарч байгаа асуудал гэдэг шиг одоо энэ битээсээ гадна бит бусаар аутсорсинг байдлаар гадагшаага хөтөлбөрийн харилцаанд орж ажил хийх, гаднаас хөтөлбөрийн харилцаанд дотоодын ажил үйлчлэгээ гүйцэтгүүлэхээс эхлээд нэгэн тийм өргөн хүрээний маргааш нөгөөдрийн олон асуудлууд нэгэн туйлын өөрчлөлт орж ирсэн дээр энэ зүйл заалтууд болж байгаа энэ тренд өөрчлөлт хандлагуудыг олон зүйлийг шингээх ёстой зүйлсүүд бас энд байсан юм биш үү. Тэгээд энэ хуулийг материалыг нь харахаар харьцуулсан судалгаа бус тус орнд яадаг гэд судалгааг нь харахаар энэ хуулийн иж үрдэл дээр тийм судалгаа гэдэг зүйл материал дээр юу ч харсангүй. Хуулийн төсөл өргөн барих чинь харьцуулсан судалгаа гэдэг нэг зүйл байх ёстой үстэй. Тэр нь хаана байгаа? Тэгээд ганц хоёр асуулт байгаа. Гадагшаа явж ажил хийж байгаа. За тэр тусмаа Солонгос гэд ойлгоё л доо. Явж ажил хийж байгаа залуучууд яг тэнд хэдэн долларын сарын дундад цайлаа аваад манай Монголд болохоор хэдийг аваад энэ зөрүү хэд байхаар тийшээгээ урсаад байгаа юм бэ? Энэ зөрүү хэд болж ойртуул жишээ нь одоо дотоодод манай чинь дотоодод ажиллах хүчний хомсдолтой орон болчлоо шүү дээ. Энийн дээр яг тийм тодорхой тоон судалгаанууд байна уу? Энэ хэд болж ойртуул энэ урсц багсах юм. Хоёрдугаарт нь ер нь одоо гаднаас манад гişний ажилтан байгаа нь Монголоос гадна талд албан болоод албан бусаар гişний ажилтан байгаа. Энд эдгээр нийтдээ энэ хөтөлбөрийн орлогоос хэдэн доллар олдгий, манахаас гадагшаа хэд шилждэг юм. Энэ дунджууд нь хэд байдгийг. Манахаас үндсэндээ биеийн хүчний ажил гарч хийгээд гаднаас оюуны уу өндөр өртөгтэй ажил хийгээд байна уу? Энийн дээр бас тодорхой тоо баримтууд бас юу байна уу? Нөгөө тал дараагийнх нь хуулийн 16-гийн 1 дээр байна л да. Энэ хөтөлбөр зуучлалын үйл ажиллагааг хөтөлбөрийн яам хариуцч баг хийж болох тухай заалт байна. Энэ ч одоо энэ үйл ажиллагааг хөтөлбөрийн яам төрийн албан хаагч агентлах байгуулад хөтөлбөр зуучлалын үйл ажиллагаа бирж байгуулад үйл ажиллагаа явуулах юм уу? Хуулийн 16-гийн 1 дээр нэг тийм заалт байна лээ. Эдгээр асуултуудад хариулт авчи. За мөнхөөг юм ч юм гэшүү. Байнга орондор асуултанд хариулна. За тэр нарийн нөгөө цалин өстөө мэдээллийг салбарынхан маань бэлдээд өгж байгаараа цогт гэрэл гүшүүн маань бас яг энэ хуультай холбоотой ач холбогдлого чухал асуулт асууж байна. Бид нар судалгаа тайлан мэдээлэл бол маш хангалттай эсэ одоо тан дээр уг нь очсон байх хэвээр одоо шилэнгээр бид нар явуулсан ажиллах хүчний шилжилт хөдөлгөөний хуулийн шинжилсэн найрлагын төсөл шаардлагатай судалгаа мэдээлэлгээд бид энэ маш нарийн судалгаанууд бол хийсэн. Одоо энийг танд би хөргүүлчихье. А энэ дээр нэрийн асуудлыг үнэхээр их маргасан. Өмнөх нь бол ажиллах хүч гадаадад гаргах, ажиллах хүч гадаадаас авах тухай хууль гэж байсан. Тэгээд энэ хуулийн нэр нь одоо маш байна. Тэгээ бид нэр энэ дээр одоо бусад улс орны нэрүүдийг харахад ихэнх нь шилжилт хөдөлгөөний тухай хууль, хөдөлмөрийн тухай хууль мэл гэдээ ингээд зохицуулагдаад явчихт юм байла. Тэгэхээр бид нар ярьж байгаад ажиллах хүчний шилжилт хөдөлгөөний тухай хууль гэдэг нэрийг авъя гэж ингээд ажлын хэсэг олонхийн саналаараа шийдсэн юм а. А тэгээ та сая дотооддох шилжилт хөдөлгөөн гэхээр энэ нөгөө дотооддох ажлын хөдөлмөрийн зах зээлийн шилжилт хөдөлгөөн бас орчих агуулгадаад байна гэхээр энэ өөрөө хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгыг их хурл батлаад бид хөдөлмөрийн хуулийг 2022 оны 1 сарын 1-ээс мөрдөж эхлэх энэ хөдөлмөрийн хуулиар дотоодын хөдөлмөрийн бүх зохицуулалт зохицуулагдана. А энэ ажиллах хүчний шилжилт хөдөлгөөн гэдэг нь бид бас олон улсын хөдөлмөрийн байгууллага бусад улсын энэ зөвлөмж энтер дээр үндэслээд нэрийн нэр нь ингэж өгчөө тэр гадаадаас авах гадаадаас ажиллах хүч гэдэг нь угаасаа дотроо бүгд тодорхой байгаа учраас гээд нэрэн дээр ингэсэн байгаа юм шүү. А бид нар бол судалгаануудаас харахад бол маш тодорхой зүйлүүд байгаа л да. Одоо жишээлбэл сүүлийн 7 жилийн байдлаар л ингээд аваад өчгөхөд
Манад бол ажил хүчний тоо яг тэр манай эдийн засаг өсөлт өндөр байсан үед бол гадаадаас авах ажил хүчний тоо өндөр байсан. А сүүлийн жилүүдэд бол нэлээд эрс буурсан үзүүлэлт байгаа. Ялангуяа цар тахлын үед бол бүр буурсан ийм үзүүлэлтэй байгаа. 20 оны өссөн дүнгээр аваад үзэхэд нийт 103 орны 16372 гадаадын иргэнд хөдөлмөр эрхлэх зөвшөөрлийн үйлчлэгээ үзүүлсэн ийм сүүлийн судалгаа бол байгаа. Тэгээ 21 онд ирэхлээр нөгөө улс орнууд цар тахал хилээ хаацсан учраас жишээлбэл энэ барилгын салбар, уул уурхайн салбарт орж ирэх ажилтнуудын тоо бол эрс буурсан. Ийм зүйлүүд бол байгаа гэдгийг хэлжээ. А манай улсын зүгээс жишээлбэл 2004 оноос өнөө хүртэл бүгд найрамдах Солонгост улсад гэхэд 37,000 орчим иргэд болоо да хоёр улсын засгийн газар хоорондын гэрээгээр ажил хөдөлмөр эрхлээд ингэ явж байгаа. Харин 21 оны эхний 9 сарын үзүүлэлтээр аваад үзэхэд Япон улсад дадлаг жагчаар очисон хүний тоо бол жоохон нэмсгдсэн юм үзүүлэлтэд гарсан байгаа. А авж байгаа хураамжийн тухайд бол хөдөлмөр эрхлэлтийг дэмжих санлуу мөнгө ордог төрөн ариун цай сайд яг тэр тоо судлаа тоонуудыг бол маш тодорхой хэлжээлээ. А цалин хөлсний тухайд жишээлбэл бүгд найрамдах Солонгос улсад ажиллаж байгаа хүмүүсийн цалин хөлс тухайн улсын хөдөлмөрийн хөлсийн доод түвшнээс маш доогуур үзүүлэлтэй байгаа учраас манад жишээлбэл хөдөлмөр нийгмийн хамгааллын сайтэд энэ хүмүүс ха цалингийн доод түвшин нэм гэдэг жишээлбэл зөвлөмж хүртэл ирсэн байгаа. Тийм учраас бид сайт төсөв дээр жишээлбэл энэ хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн Солонгост ажилтнуудын цалин жоохон хуваар нэмсэн техгүй бол энэ өөрөө бүр одоо тухайн улсын хуулийг зөрчих юм асуудлууд энэ төр гарч байгаа. Тэгэхээр нэг аваад өцгөхд нэг сарын цалин 1300 долларын хэмжээний ийм цалин тэр байгаа юм бэлээ. Тэгвэл тодорхой яг хэдийг авж байгаа гэдэг мэдээллийг хөдөлмөр нийгмийн хамгааллын яамныхан өгчих байхаа гэж бодож байна. За баярлалаа. За 81 ойрын зүй ясаад. Цогтгэрэл гишүүний асуултанд хариулъя. За манай яамны хувьд бол гадаадад ажиллах хүч илгээх одоо зөвшөөрөл тэ одоо илгээж байгаа бол зөвхөн хоёр улс орн байдаг. Нэг нь бол Солонгос, нөгөөх нь Япон байгаад байна. Тэгэхээр Япон руу 21 онд бид 20 онд бид нар Япон руу 12 ур чадвартай ажилтан илгээсэн. За Япон улсад ур чадварын дадлаг чагчаар илгээсэн 273 хүн байна. За Солонгос руу бол 20 онд 62 хүн илгээсэн байна. 21 онд 22 хүн л илгээгээд байна. Солонгосын одоо хөдөлмөрийн яамнаас Солонгосын засгийн газрын зүгээс 12 сард одоо гадаад илгээгч улс орнуудаас одоо ажиллах хүчээ авахд бэлэн болж байна гэсэн ийм мэдээллийг хургуулсан байгаа. Хөдөлмөрийн хөлсний тухайн одоо улс орнуудад ажиллаж байгаа иргэдийн цалингийн доод хэмжээг аваад үзэх юм бол Солонгос жишээлбэл 22 онд 1.9 сая вон байна. Энэ нь бол Монгол мөнгөөр илэрхийлбэл 4.6 сая төгрөг байна сарын цалин. Монгол улсад бол дундаж хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ бол 420 мянган төгрөг байгаад байна. За дундаж цалин бол 1.2 сая төгрөг гэсэн ийм статистикийн үзүүлэлт байгаа юм. За оюун чимэг гишүүний сая хэлдэг Солонгост ажиллаж байгаа иргэд гэдэг маань бол нөгөө нийт Монгол иргэдийг хэлж байгаа биш. Манай одоо яамны харьяа үйлчлэгээний төвийн ажилтнуудын хувьд л яригдж байгаа шүү гэдгийг тодруулъя. Солонгос улсад манай нийгмийн даатгал халамжийг хариуцсан 22 хүн ажилдаг. Эдгээр 22 хүний цалин хөлс нь Монгол улсын төсвөөс одоо төсөвлөгдөж одоо төлөвлөгдөж үгөө олговддаг байгаа. Эдгээр иргэдийн цалин нь энэ 4 хөдөлмөрийн Солонгос улсын хөдөлмөрийн хөлсний доод хэмжээтэй дүүцэж эргэж жоохон нэмэгдэх ёстой гэдэг асуудлыг дэвшүүлсэн. 22 оны төсөв дээр одоо тэр хэмжээнд нь дүүцэлж одоо нэмэгдүүлж төсөв батлуулж чадсан. Энэ зөвхөн манай одоо тэр хөдөлмөрийн төвийн буюу одоо энэ 22 хүний л асуудал яригдж байгаа шүү гэдгийг бас тодруулж нэмж хэлье. Баярлалаа.